Өвөө Чулуунбаатар аав Батмэгмэр нартай Монгол зэргийн бахархлын өдөр эрсцэргийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл иргэснийг зориулахаар залгаж байна. Хоймор сайхан нутаг Өвсгөл аймгийн Чандамн өндөр сумын ерөнхий боловсролын сургуулийн 5 дугаар ангийн сөрөгч охин Цэлмүнэгээс гэсэн хүндэтгэл бэлэг мэндэж хэлгээ. Баруу. Баярсан баруу. Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварж иж байна уу? За, Батмэгмэр ах мөн үү? Ишээ. Чулуунбат гэж хүн үү? За, юуны өмнө танд энэ дэлгэр сайхан өдрийн мэндийг хүргэе. Гинтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. За, өөдлөн дэвчхийн өрөөл эрхэм сайхан тэнгэрлэг шүтэн данда өглөө мандах нар шиг өдөн атсан гал шиг өрхгэрийн тэргүн өөдрөг үзэлтэй өвөө минь аав минь айлгэрийн эзэн амгалан тайван ноён нуруу агт мордын хань адууны химэртэй өвөө минь аав минь дэндүү сайхан заяа дулаан мөртэй уул дэрэгдэх бүгднгээс нь дэлхийн дайтай наруул өвөө Чулуунбат аав Батмэгмэр нартай Монгол цэргийн бахархлын өдөр эрцэргийн баярын мэндийг хүргэе. Өвөөдөө аавда маш ихээр хайртай шүү. Та хоёрын урдууж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Та хоёр минь уртнаас ч удаан жаргаж уужим сайхан урчлондон урд тэндүү шигэн дэлгэр залгиж урт удаан үрстэн сургаалan хайрлаарай. Хайртай шүү та хоёртоо сайхан баярлаарай гэж Хоймор сайхан нутаг Өвсгөл аймгийн Чандамн өндөр сумын ерөнхий боловсролын сургуулийн 5 дугаар ангийн сурагч таны үргэлжлэл хайртай охин Цэлмүнэгээс гэсэн бэлэг мэндчилгээ иржээ. За тэгээд энэ л дурган мөч маань дурсамжуулан бичлэг үлэн хадгалагдсан үлдэж байна. Хайртай эрхэм охиндоо зориулж хэлэх сэтгэлийн нүгсийг энэ л мөчөд сонсъё. За тэгээд нэгэн сайхан дуун цацлыг аавда өөдөө хүндэтгэн зориулсан байна. Уцаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Аавын минь өвөөгийн минь өвөр туран багтдаг. Аминчилж хэлэх үг багтдаг. Өвөөгийн минь аавын минь өвөрт хайр багтдаг. Амьдрал дүүргэх шагнал байдаг шүү өвөө. Үргэлж охиныхон төлөө байдаг та хоёртон халуун хайр харамгүй өгч байдагт баярлалаа. Хайртай шүү. Урт насалж удаан жаргаж үртэйгэн урт удаан хамт байж урт удаан сургаалan хайрлаарай. Та хоёрын хүндэтгсэн үргэлжлэл охиноос нь. Улаан нарны энерги шиг уудам Монгол нутгийн минь тал шиг тэнэрхөх тэнгэрийн нэгэн уул тэнэн ууж үзэнтэй аав хоёртон би хайртай. Орвоо дэлхийн нэгэн үргэлжлэл хонгорхон охин нь таярта баярын минь төргий. Тэр тарагдах хайрхан өргөл шиг миний л өвөө аав дэндүү нөмөртэй. Тэр зүтгэдэх өндөр өргөл шиг миний л өвөө миний л аав дэндүү ноён нуруутай. Хосгүй ертөнцийн бас нэгэн үргэлжлэл хайртай охин нь таяртан хайртай. Гэрлийн хурдаар өнгөрөх богинохон амьдралд минь гэгээ бэлгэлсэн аавдан өвөөдөн хайртай. Гэн томоогүй замта намайг хайрлаж өнсөн гэрэлт хорвоогийн амьд өрхөн өвөөдөн аавдан өндөр дээд насыг өрөй энэ ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг өрөй та маш ихээр хайртай та хоёрын хүндэтгсэн 5 дугаар ангийн сурагч инхрийнхэн
үргэлжил охин Сэлмүнэгээс нурднаас удаан жаргалыг өрөөй. Маш ихээр дэндүү ихээр хайртай баярын минь төргийг тааярлаа. Биднийхээ наран болсон цайлган сэтгэл авигави ууч бай уулын горих шиг айдуумын аваа миний билиг болж танда охин үнсүүлмээр бай Хаврын хайрын дэлхийг алтан хөрмөчн авин табилээ Атаны хасиг жигүүр болсон мөр охин бибилээ хайртай чимээ хатан шаринтэй хатуус сэтгэлээ анда охин баярлалаа Хаврын хайрын дэлхийг алтан хөрмөчн авин табилээ Атаны хасиг жигүүр болсон мөр охин бибилээ хайртай чимээ хатан шаринтэй хатуус сэтгэлээ анда охин баярлалаа хайртай чимээ хатан шаринтэй хатуус сэтгэлээ анда охин баярлалаа хатуус сэтгэлээ анда охин баярлалаа Амин танда охин баярлалаа Хинчиг айдунгаа аватанда зарчдуулли Амин танда охин баярлалаа хатуус сэтгэлээ амругаа охин очрусуулмээр Амин танда охин баярлалаа Хинчиг айдунгаа аватанда зарчдуулли Амин танда охин баярлалаа хатуус сэтгэлээ амругаа охин очрусуулмээр Сяадгийн ертөнцийн тэгш дүүрэн бүхнийг та хоёртай хүсээ урднаас л удаан жаргаараа дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа баяртай. За эрхэм сайхан хорвогийн дэлгэр сайхан бүхнийг өвөөдөө аавдаа хүндэтгэн өссөн ухаалаг дэрэл охинд сурлаг урлаг спортын өндөр өсөн дамжуултыг хүсье.